Нэх гоё харшил өгдөггүй эмэгтэйчүүдийн нойтос бидэг хэрэглэх хэрэгөөсөө хайгаад болдоггүй байсан байхгүй юу? Тэгсэн чинь миний бүр хэрэглэх дуртай Soft Hugs маань эмэгтэйчүүдийн эмзэг хэсгийн нойтос бидэг гаргажээ. Ийм хөөрхөн шинэ бүтээгдэхүүнтэй болсон байна. Дэлгүүрүүдээр хараахан худалдаанд гарч амжаагүй байсан болохоор би Soft Hugs гэмээн сайтаас ороод шууд захиалаад авсан. Тэгээд тэр сайтаас бас шууд захиалаад авчвал айгүй амар юм байлээ. Шинэ бүтээгдэхүүний анхны хэрэглэгч болох гээд бүр догдлоод байна. pH тэнцвэртэй найрлагатай учраас эмэгтэйчүүдийн эмзэг хэсгийн байгалийн орчныг алдагдуулахгүйгээр зөөлөн цэвэрлэдэг юм байна. Спирт агуулаагүй учраас зөөлөн бүтэцтэй, мөн алоэ вера, ромашканы хандтай учраас арьсыг тайвшруулж, чийгшүүлж, зөөлөн байдлыг удаанаар хадгалдаг. Бодлоод үзсэн чинь ийм хөөрхөн жижигхэн савлгаатай юм байна. Аялал, сарын тэмдгийн үе, өдөр тутмын хэрэглээнд яг тохирсон ийм хөөрхөн жижигхэн хэмжээтэй юм байна. Цүнхэнд яг багтахаар, халаасан ч гэсэнтэй багтахаар юм байна. Бас Soft Hugs-ийн маань pocket төрөл ийм олол олсон байна. Хардаа хэмжээ болгоноос pocket савлгаатай болсон байна. Авсаархан хэмжээтэй учраас жижигхэн цүнхэнд хүртэл багтчихдаг. Тэгэд аялал, зугаалга, томилолт, ажил мажилтаа ч гэсэндээ авч явахад цүнхэнд яг тохиромжтой загвар. Soft Hugs маань маш нэмгэн учраас ерөөсө тав тух алдагдуулдаггүй. Тэгээ шингэл цайтай учраас ерөөсө чийг татаж тухгүй мэдрэмж төрүүлдэггүй. Та хэд ч гэсэн хэрэглээд үзээрэй за. Нэрээ манайхаа маш гоё мэдээ дуулгая. Soft Hugs-ийн худалдаалагддаг сүлжээ дэлгүүрүүдээр сонгогдсон бүтээгдэхүүнүүд нэг нэмэх нэг урамшуулалтай байгаа юм лээ шүү. Бас Soft Hugs гэмээн сайтаас захиалвал нэг нэмэх нэг урамшуул маань байгаа юм лээ шүү. Хэрэглэдэг болон хэрэглэхээр төлөвлөж байгаа бүсгүүчүүд маань энэ гоё урамшууллыг битгий алдаарай.